нэлээд олон газар баг 9-10 газрыг авч байна. Одоо энэ авснаар ингээд нөгөө нинжа бусад одоо хууль бус алт толбурлогчдыг ашиглуулахгүй байх юм бүтц оронтойго бэлдсэн үү? Энэ тал дээр одоо тооцоо судалгаатай байгаа юу гэдгийг байгаль орчны яамнаас асуух гээ. Би сая Скватра аймаг, Хинтэ аймаг, Дорнт аймагаар яваад ирсэн л дээ. Тэгээ Скватра аймгийн жишээл Эрдэн цагаан суманд нэг алтны тийм илэрц орд олцсон юм шиг байна. Тэгээ тэрийг хууль бусаар хүмүүс олборлоод тэгээ орон нутгаас очиж цагдаагийн байгууллага хамгаалтанд авсан ийм сураг сонсогдсон. Зүгээр зарим хүмүүсийн ярьж байгаагаар хамгаалтанд гарч байгаа хүмүүстэй цагийн тетэн төгрөг гэж тохироод нөгөө хууль бусаар алт олборлдог хүмүүс маань ингээд ордог гэдэг ийм яриагч гэсэн ярьсан. Тэгээ бид нар энд ингээд засаг төр шийдвэрээ гаргаад байдаг. А нөгөө талд ийм хууль бус үйлдэл үйл ажиллагаанууд яваад байх уу? Энд дээр одоо яг бүр цогц ямар арга хэмжээ авах уу? Ер нь бол бид нар аль бүстэй хідээс хідэн жилийн хооронд одоо ашигт малтмын лиценз олгохын алийг нь үүсэлж үлдэхин алийг нь бүр одоо өв соёл тэр байдлаар хадгалж унган төрхөөр нь хадгалж үлдэхин гэдэг ийм төлөвлөлтүүд бий юу? Хоёрдугаарт энэ авсан энэ 10 хамгаалтын дотор юу ирсэн л тэн Канадын хөрөнгө оруулалттай аж ахуйн нэгжийн ашиглалтын үйл ажиллагаа эрхэлдэг лиценз нь цуцлагдахаар болж байгаа гэдэг ийм гомдол хууль зүйн байнгын дээр ирсэн. Бид нар бас мэдээллийг судалж үзсэн. 2017 онд Монгол Улсын Засгийн газар, Канадын Засгийн газар хооронд гадаадын хөрөнгө оруулагчдын эрх ашгийг хамгаалах учирсан хохирлыг нэн даруй төлөх гэдэг ийм үүргийг хүлээсэн. Өөрөөр хэлбэл нэгэнт Монгол Улсын төр засгийн газар төр өөрийнхөө одоо шийдвэрээр ийм лиценз олголт хийгдсэн бол хохирлыг нь бид төлөх ийм үүрэг хүлээх гээд байна л да. Төрөн баасан хүү гүшин бас асуужсэн. Энэ дээр бид нар гарах гарц тойрох арга замууд юу байгаа юм бэ? Энийгээ бас та бүхэн нэг хариулж өгөөч. Би бол энэ нийтлэг эрх ашигын тухайд ярьж байна. Хамгаалтанд авахыг дэмжиж байна. А бид яаж татвар төлөгчдийн мөнгөөр энэ одоо хан ресурс шиг Монголын засгийн газар хохирол төлөхгүй байх ямар боломжуудыг та бүхэн маань судалж оруулж ирсэн бэ? За сая бэлгтгшүү ярьж байгаа шиг байна. Ер нь одоо бид нар энэ уул урхах ер нь бүр болчоо. Эдийн засгаа солонгоруулъя. Валютын нөөцөө өөр их үүсвэрээс бүрдүүлъя гэдэг л ийм зүйлийг ярьж байна. Тэгээ бидэнд энэ талаар одоо ер нь сая 20-50 дээр бол ерөнхий нийтлэг зохицуултуудыг бид нар одоо нийтлэг одоо төсөөллүүдэл 20-50-аар батлах гэдэг ингээд явж байгаа л да. Зүгээр бэлгтгшүүний хэлж байгаа шиг малаараа жилийн хэрэгцээний нөгөө шатгууныг бартертаад явдаг тийм эдийн засаг гэж бол байхгүй бах. Тэгэхээр өнөөдөр бидний хэрэглээ юу болчлоо? Бидний нийт одоо валютын нөөц юу влээ? Цаашид бид нар юу валютын нөөцөө яаж бүрдүүлэх юм? Энэ тал дээр нэг энэ гурван асуулт нэг хариулт өгөөч. За Нямбатар шүндэндээ үг хэлчлээ юм уу? Болорч хөлөө гүшүү асуултанд байлгүй. За Нямбатар гүшүүн яг тусгай хамгаалтанд ингээд 9 гатар авж байна. Энтэй холбоотой оронтой тэр хамгаалтын захиргааны зардлыг одоо хангалттай юу яаж байгаа гэдгийг асууж байна. Мэдээж энэ тусгай хамгаалтанд авахтаа зэрэг тэр хамгаалтын захиргаа байгуулагдана. Энтэй холбоотой төсвийг иргэчлийн төсвөөр суулгаж байгаль орчны яам хамт өргөн барьж байгаа дамжиггүй. Тэр Канадын хөрөнгө оруулалттай Хинтэ аймгийн тэр Гутан даваа орчимд одоо ингээд алтны үндсэн ордын хайгуул ашиглалт хийх ийм компани талаар сайн хэллээ. Үнэхээр тэр компани хөвдлүүд одоо би уруутхаасаа илүү тухайн үед тэр лицензийг олоход өгсөн оролцсон тэр хүмүүс буруутай гэж хэлмээр байна. Яагаад гэвэл тэр байсан голыг зураг дээр байсан гол яг тэр шургатгийн гол гэсэн нэртэл зарим жил шургадаг байж магадгүй. Байхгүй гэд тэмдэглээд лицензийг олгочихсон. Ер нь энэ сая оюун эрдэнэ
гишүүний сайдын хэлдгээр энэ бол 3 голын их их газар юм аа. 3 голын сав газар байгалийн үнэхээр үсгэлэн цогцлбор экологийн ийм одоо сайхан газар. Энийг бол яавч ухаж болохгүй, хөндөж болохгүй ийм газар нутгаа. Энэ бол хэдэн тон алтаар солих ийм газар нутгаа бишээ. Үнэхээр энэ байгалийн үнэлтэнд газар одоо аялал жуулчлалд хөгжүүлэх ялангуяа Хэнтэн аймагт ийм томоохон төлөвлөгөө явуулж байгаа. Энийн нэг хэсэг нь бол энэ 3 голын сав газар байгаа гэдгийг бас хэлье. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.